хараа зогсож байгаа. За, гэлцээ гараа. Амиа хоёр гөлөг. Хошор нэг салат хоёр яг зүтэт. Бро ажил юу гэдэг? Тий, тий, бро. Тэгээд цааш яасан гэнэ? Тэгээд би урагшаа үйн тоолоод явдсан байхгүй юу? Төө. Тэгсэн чинь урд юу байсан гэж? Их сахалтай халзаа охин хөвдөж байсан шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Би ч гэсэн соломт морлээ шүү дээ. За яг чамайг дагуулад явъя мэдв. Баярлалаа. Хайртай шүү. Гэтэ соломтгүй гэж яг юу яриад байна? Тэсэн чи хари те. Тэгээд хари. За баяр. За. Хоёр чи нэг зүг биш үү дээ. Зүгтараа. Өөр улаан цагаан дээр гарчих шив. Зайла, зай. Эмэ ойлгүй.